За би бол өвгөн хотын өнгөн хүүхэд. Тухайн үед одоо Найрамгийн ойрын одоогийн Баянзүрх дүүрэгт төрсэн. Тэндгийн 3 дугаар нэгдсэн эмнэлэгт төр эмнэлэгт. Махур толгой гэж ярьдаг байсан юм а. Одоо кино үйлдвэрээс хашаага тэр баг нас маань өнгөрсөн гэж хэлж байна. Манай аав ээж хоёр бол өөрөөс Баянгор амьд үлдсэн юм уу бол хүмүүс залуу байхдаа одоо 20 настай үедээ хоёулаа аймгаас ингээд хотод орж ирээд юм төхөнсөн хүмүүс байдаг. Яса хоёулаа одоо өрхмөсөн л доо 2000 оны хэр аав ээж хоёр маань хоёулаа тухайн одоо тэр социалист нийгэмд төрийн боломжсын байгууллагуудад ээж маань соёлогчор аав маань одоо эхлээд нэгтлэнгаар ажиллаж байснаас үүдээ ингээд тэврийн жолоочор ингээд яамд ажиллаж исэн юм хүмүүс байдаг. Тэгээд би ч өөрөө ахトゥ долуулаа. Тэгээд айлын дунд хөхт байхгүй юу? Дээрээсээ тавтах нь. Тэгээд доороо 2 ихтэй дүүтэй, 1 ихтэй. Тэгээд 5 ихтэй хөхтэй. Ер нь жоохон хүүхэд нас маань тийм ихтэй хүүхдүүдийн дунд тий эшүүдүү тэр мах хурдлахгүй тэр уул хадаар авраал гэж л өнгөрсөн гэж хэлж байна. Тэгээд манай ахトゥ нар гэр бүлийн хүмүүжил дотор би гайхдгийн манай 7 ахトゥ долуулаа жишээлбэл инженер мэрэгчлэр бакалавр авсан хүмүүс байдаг байхгүй юу? Аав ээжийн тухайд бол хоёулаа тэгэл аюу завгүй тийм ингээл багштай юм байдгүй хүмүүс байсан гэж хэлж болно. Гэтэл тухайн үед чинь тэгэл ах нар нэг чинь дүүнэрээ өсгөөл явдаг юм гэрвэл тэгээ айлын дунд хөвтөл өөр өөригөө болгоол явдаг юм тийм гэсэн да. 16 онд төлөөлөгч босны дараа бол ингээл яг энэ төлөөлөгчийн хөрийг ажиллаа ингээл суралцаад явсан гэж хэлчих бас болно би нөхөхгүй. Гэтэл л энэ косынгийн ажил маань бол би бас анх санаачлаад орсон гэхээс илүүтэй 14 оноос хойш Монголд ингээд анхны сургуулиуд байгуулагдаад явжсэн юм ажил. Гэхдээ Японд тух байгууллага маань анхны төлөөлөгчийн газраа байгуулахтаа надад ингээд ажиллаад өгч гээд хүссэн. Тэн дээр нь бас ингээд төлөхөө ажилласан гэж хэлж байна. Тэгээд 16-17 онд яг энэ косынгийн боловсролыг одоо яаж Монгол нэвтрүүлэх вэ гэдэгт их төлөхөө ажиллажсэн. 18-19 оноос эхлээд яг энэ нийслэлтэй холбоотой төлөөлөгчийн ажилдаа бүр ингээд дарагдсан. Үнэхээр завгүй байлаа л да. Тэгээд би нөгөө Японочтой ойрхон ажилладаг болохоор министрд үлдсэн ингээ ярьжсэн ярианаас бас танилцуулахад анх 90-ийн оны ихээр те ингээд японочууд Монголд ихээр ирдэг болсон үед ингээ Монгол ирээд бараг ингээд нөгөө системийн шилжилт болохоос өмнө 80-ийн оны сүүлээр нь тэр Монгол ирээд гайхчихсан гэдэг багхгүй айгүй Азийн хот мөртлөө төлөвлөлт сайтай талбай өргөнтэй ямар гоё хот вэ ямар цэвэрхэн хот вэ гэдэг ингээ гайхчихсан. Тэгээ 80-ийн оны сүүлэд чи Япон өөрөө технологийн түвшин аяга өндөр болсон. Тим хөгжсөн байсан үеэн штэ. Тэгээ хөгжсөн байсан үеийн мэрэгчлүүд ирээд Улаанбаатар хотыг бас тухайн үед бол гайхчихсан гэхээр бидний Ахмад үеийнхний хийсэн төлөвлөлт энэ хотын бүтээн байгуулалт бол тэ 50-ийн оноос эхэлсэн бүтээн байгуулалт бол гайхалтай юм хийсэн байгаа даа байхгүй. Тэгээ бид нар энийг үгүйсэх биш юм сайжруулахын төлөө явах хэрэгтэй. Би чи 18 настай Японд явж ирсэн байна. Тэгээ очиход бол нөгөө Япон хэл гэж бараг юу ч мэдэхгүй байгаа юм чи ханз хэрэгэлдэг гэдгийг ч бараг очиод ингээд мэдсэн шаху. Тэгээ очиод нэг бас нэг Аполлийн сургуульд бус тусаас ирсэн хүүхдүүд хичээл нэгэлтснээс сарын дараа хоцорч очижсэн. Тэгээд манай Аполлийн багш нар дараа нь одоо ярьдیں۔ Чамайг ингээд Монгол гэдэг өөр системтэй усаас эмгтэй хүүхдүүд тэгээд ямар ч Япон хэлгүй ингээд тэгээ англи хэл бас муухан мэдэн штэ муухан ийм хөөд ирэхээр яандал гэж бодчихж исэн шүү. Хэтлэл чийл айхтай би тэгээ Японы сургуулаа тухай үедээ нөгөө сурлагаараа нэгээр төгсөж исэн. Тийм тэгээд бүр манай Японы сургуулийнхан бүр гайхаад баярлаад гэх юм уу тэгээ элчин сайдын яманд урилга явуулж исэн байдаг байхгүй юу танаа Монголоос ирсэн анхны үед ингээд сайн би манай төгсөлтөн дээр элчин сайдын яманд ажиллаж исэн. Манай наримчгийн дараа ирж исэнд нь би бас баярлж дээ. Яг манай ээж энтер бол Япон явах жоохон тиймэрхүү байсан шүү дээ. Тэр нь өөр одоо капиталист үсэг. Тэр чи гудамжинда ингээд лаас агаар зарч идэг гэж ярих юм биш тэр миний хөө. Тэгэхээр болгоомжтой ирэл юм дээ. Тэ анхаарч яваарэ хоолндоо сайн идэрэл гэж зарч исэн. Аам маань бол сүрхий юм байсан. Тэгэд аль болох сурах юмаа сурчаад эргэж ирээд нэг электроникийн салбар гэдэг юм тийм үнэхээр хинэрэгэл Монголд үйлдвэрлэлийг бий болгох та тийм хүн болж ирэх ёстой шүү л гэж
гэж явуулж исэн гэдэг. Би өөрөө их сургуульд яг инженерийн чиглэлээр бас багшилж исэн тий. Тэгээд яг энэ Японы коллеж нь бас анх очиж сурч исэн. Гэдэг утгаараа энэ төлөөлөгчийн газрыг ингээд нэгэд ажилуулхад илүү нийгэмд нэг ойлголтын нөхцөлийг одоо тэн косынгийн сургуульд багшилж байгаа багш нарыг чадварчлуулах гэж тийм юм уу ингээд өөрхөө талаас хийж чадах нэгэн дөрвтэй боломж илүү байлаа л да. Тэгэд энэ утгаараа нөгөө аавынхаа захиас их жоохон биелүүлж ин Монголдоо инженер одоо бэлтгэх үстэй бас нэг жоохон хөнгөөр оруулж байгаа л гэж байна. Энэ косынгийн буюу коллежид би эхний жил явахтаа ганцаар явж ирсэн. Тэгээд нэ дараагийн дараагийн жилээс 2 хүүхэд ирээд тэгээд дараа нь одоо бол нэг жилдээ 8 хүүхэд Японы засгийн газрын тэтгэлэгтээ яваад байгаа. Тэгээд энэ тоог ингээд аваад үзэхээр зөвхөн Японы засгийн газрын тэтгэлэгтээгээр нэг 200-аад хүн Японд яг нэг коллежид сурсан байгаа байхгүй юу косын. А тэр хүмүүс маань эргээд ингээд тарахад одоо талаас илүү хувь нь Японд, Америкт ингээд яг инженерээр ажиллаад байгаа хүмүүс байдаг. Тэгэд эргэж ирсэн цөөхөн байна. Тэр ч утгаараа анх бид нар бол энэ хосынгийн боловсролын тогтолцоо Монголд нэвтрүүлэхдээ бид нар тийм олон залуучуудыг гадаадад бас сургаж чадахгүй мэн. Болж өгвөл ажилхын тогтолцоог Монголд авчирыг. Монгол залуучуудаа энэ сурах боломжийг анх бий болгоё л гэдэг санаачлал явсан. Гэхдээ өнөөдөр манай аж үйлдвэрийн салбарт яг нь боловсролын шингээх болцоо нь юу вэ те? Ажил авсны дараа тэр залуучууд маань илүү мэрэгчлэрээ суралцаа дэвшээд нэг тодорхой хэмжээний дараа өөрийн компани байгуулах хэмжээнд одоо бэлтгэгдэх тийм боломж нь юу вэ гэдэг өнцгөөс нь харахад зайхав залуучууд дөнгөж 20 настай хүүхдүүд л төгсөж байгаа шүү дээ. Нэг 5 жил ч юм уу Японд очиод Японы том компанид инженерээр ачлаад ирэхэд бол ерөөсөө буруудах юм байхгүй. Эргээд болон тэр залуучуудаа авчрах ийм бодлого дэмжлэл бид нарт хэрэгтэй гэж хараад байна. Аа би бол Япон төгсөгчдөө уулзах хөл айгу дуртай. Гэтэ одоо сүүлийн үед ихтэй манай Япон төгсөгч гэсэн ингээд цуулзаа суухаар нийгмийн асуудлууд улс төрийн тухай ярьдаг болчиход байна л да. Жохон төрөөхөн үед яг надыг өөрөө бас ингээд төлөөлөгчийн ажил хийж байгаа болохоор сэтгэн маань тийм болчтой гэж магадгүй. Ийм төлөөлөгч болохос өмнө л манай Япон төгсөгч юм уу эсвэл манай энэ гүнзгийрсэн сургалттай хүмүүсийн ангийг төгссөн хүмүүс маань ингээд уулзахаар их гоё. Шин технологийн дэвшил хаана байна те? IT-ийн салбар ийм болсон байх штэ гэдэг ийм гоё яриа өрнөдөг байхгүй. Жишээл энэ жилийн Нобелийн шагналтаа ийм сэдвэр авчлаа. Физикийн шинжлэх ухаанд квант физикт ийм нөгөө онлоор батлцсан байсан юм а практикаар юм а бөмсөө илрүүлсэн байх штэ. Гэх мэтлээ иймэрхүү инспирэшн авах яринад болтол тоо. Тэгээ энэ үйл надад гоё санагд. Ялангуяа манай косын төгсөгчдийн тэр зарим төгсөөд ирсэн Монголдо ингээд үйлдвэрлэл эрхлээд ёо чага залуучуудын тэртээ уулзахаар айгүй гоё шүү дээ. За аж үйлдвэрийн дөрөвдүгээр хөсгөл чинь ийм болж шүү. Өнөөдөр би Монголдо нэг ийм технологи оруулж ирээд ийм бүтээгдэхүүн хийлцэн байгаа гэж тэр нь айгүй сайхан санагдав. Тооны шинжилгээ ухаан, физик шинжилгээ ухаанд дуртай болоход юу нөлөөсөн бэ? Магадгүй та долоо одоо тоглодог байсан зүйл ч юм уу, үздэг байсан одоо тухайн орчин нөлөөснө үү гэдэг бас нэг сонирн байна л да. Долуулаа бас ийм физик шинжилгээ ухаанд дуртай байна гэхээр харин тийм манай хамгийн том ах за бас бүхэн болсон. Тэгээ айгүй тийм сөрхий одоо гоц ухаантай хүн байсан гэж би боддөг. Энд тоо, физик, математик ер нь манай хамгийн том ах бол маш сайн байсан. Тэгээ шуун зэрэг тэгээ биологийн чиглэлээр ингээд өссөн юм байсан л да. Тэгээд ингээд ах нар нь ингээд тоо, физиктэй ингээд сайн бахар дүүнэр нь яг ингээд дагаад олимпиадад ордог ч юм ингээд явсан байх жишээд тий. Тэгээд ялангуяа манай том ах бол энэ за 20 дугаар зүүн бол электронкийн зүүн шүү гэдэг энэ эвтэрсэн гэртээ эвтэрсэн байгаа телевизэн физик засгаас өсвөлөө яг ах нарынхаа юм хийж байгааг нь хараад юм өссөн дүүнэр байгаа шүү дээ. Тэгээд тэр нь бас нөлөөлд юм болоо та. Ялангуяа надад Япон явахад бол том их нөлөө бол ихээсэн гэж бодож байна. Тэр ийм чиглэлээр Японд сурах боломж гарч байна гэдэг бол миний дүүн бол айгүй чанс юм аа. Заавал явах хэрэгтэй гэдэг анхны одоо Японы засгийн газрын тэтгэлгээр Японд коллеж сурахаар явж байгаа оюутнуудын нэг нь би юм байна. Тэгээ Японы нөгөө элчин сайдын яамны тэтгэлэгт хөтөлбөрт ингээд 2 хүүхэд тэнцсэн гэдэг. Манай яг энэ инженерийн чиглэлээр сурч байгаа хүмүүс л шүү дээ. Айгүй мундаг шүү.
Энийг нь одоо Японд бол одоо ялангуяа компьютер сайенс буюу IT-ийн чиглэлээр одоо ажиллаж байгаа залуучууд бол баг хүлийн зөвшөөрсөн гэж хэлж байна. IT-ийн салбарын ямар ч компани Монголын одоо IT-ийн инженер хэмэвэл авъя. Эмиг аюулгүй тийм хялбараар хурдан шийдлийг болгохтой аюулгүй чадварлаг гэдэг. Тэ? Одоо хэвэнд баригдлгүйгээр асуудлын шийдлийг болгохтой маш чадварлаг. Нэг бодлын нөгөө монгол хүмүүсийг залахуу гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ дэр бол оо залахуу дуу чин чанар маань давуу тал болж байгаа шиж байгаа. Тэгэхээр Америкт ч гэсэн натыг нөгөө Харвардын их сургуулийн дэргэдтэй анагаах их сургуулийн дэргэдх лабораторид ингээд ассистент профессор авчихсан профессор маань бас яг тэгж хэлжээсээ ингээд айгүй энэ дэр юу хэнтэй судалгааны ажилд чинь дотор ингээд туршилт маш их хийгээд үрдүн гаргадаг ийм ажил байдаг л да. Гэхдээ байгальмаачны зан характераас харуул аюул олон туршилт ингээд хийгээд туршилтын үрдүн нэгтгэх нь гэхээсээ илүүтэй тийм шинэлэг шийдэл болох талаас нь ингээд ажиллаж өгөөч юм. Багта тэр өнцгөөс нь манай баг дээр байгаа асуудлыг шийдэхэд санаа оноогоо нэмэрлээд ажиллаарэ гэж тавьчихсан гэдэг байхгүй. Тэгэхээр IT-ийн инженерүүд өнөөдөр бол манайд энэ Lens юм байна, iTools гээд бас ингэ IPO хийгээд мундаг яваа компаниуд байгаа шүү дээ. Энэ компаниуд дотор яг энэ хөгжүүлэлтийг нь хийж байгаа хүмүүс их нь Японд бүр коллежид манай Косон төгсөөд дараа нь ихцээ сургууль төвшөөд явсан юм хүмүүсд бол их байдгэн шүү дээ. Илүү хөвтэй айлын дунд хөөхөд дүүнэр бол тэгэл ахш нараа хараал тэгэл өөрөө өөрийгөө болгоол ингээд ахш нарын дүүгээ өсгөл явчдаг гэдэг. Тийм л үе байлаа шүү дээ. Би ч нэлээ Японд утсан болохоор уг нь бол нэг тийм тэнцэг характер бол надад байхгүй гэж боддгоо шүү дээ. Гэтэ манай Японд төгсөжтэй бас гайхад чи ч одоо Японд ийм утсан байж ш амар монголч юм аа. Ингээ устртал ан мань үзээд ах ингээд бас сэлдгэл дээ. Тэгээ би гайхад энэ бас хөөний характер байх юм болов уу гэд. Ер нь жоохон тууштай характер байж магадгүй. Би яг нэг юм нэг дуусгах чинь санаа амардаг. Тэгээ дуусахгүй бол ингээл хойноос нь хөөцөлтөө л ягаал ингээл хоол яваад байдаг нэм жоохон махрууд шинжлэх надад байх шүү. Тэгээ одоо яхаа төлөөлөгчийн ажил хийгээд бас гайгүй болж ирж байна л да. Нөгөө энэ Монголынхаа энэ хурдтай хурдан ритмтэй энэ амьдрал тасхийн тулд бас хамаагүй юмнаас ингээд зурлаад байвал цаг алдтай юм байна гэдэг их ухаарад аль болох ингээд шийдлэг болоод хаяхын хаяад явдаг юм занд суралцчих. Яхаа яг Япончууд бол өөрсдөө маш их хөдөлмөрч тууштай хүмүүс шүү дээ. Энийг би нөгөө багшлж байхдаа ялангуяа оюутан дээр анзаарч ирсэн. Япон оюутан уйлалч утгад энэ шүү бараг л. Гэтэ тэгж оюутнаа уйлулж болохгүй л дээ. Тэгвэл багш өөрөө хариуцлага хүлээж шүү дээ. Японыг энэ чи гэхдээ ингээд за чи энэ дээр ийм байна шүү гэвэл тэгэл уг нь гахгүй. Тэгэл ард нь гартлаа бүр чадхгүйгээ тултал үсний дараа тусламж хүсдэг байхгүй юу. Тэр мөр нь их шал өөр шин чанар. Манайхан бол ингээд боломж юу вэ те? Нэг шийдэл юу байна? За мэддэг хүн юу байна? Асуудал гарч ингэвэл оо тэрнээс асууч энэ салбар сайн ч ингэж шууд өөр асуудаг штэ. Гэтэл Япон уйтан бол тэрхгүй штэ. Гуглдэж орно ингээл судална. Өөрийнхөө хэмжээнд тодорхой хэмжээнд судалчаад тэгээд чадахгүй бол асууч ирдэг байхгүй. Тэгээд би одоо бас ингэ залуучуудтай хот дээр ажиллаж байхдаа бас иймэрхүү шаардлагыг жоохон тавиад байгаа. Улсын хөрлийн гишүүдийн тухайд бол мэдээж ингээд их хурл дээр шаардлагатайгаа хуулийн төслүүдийг боловсруулад батлаад ингээд явдаг ажлууд үнцэн ажил гэж би бол боддог. Тэгэд нийслэлийн төлөөлөгч бол хууль эрх зүй гэсэн тийм бодлогын том юм ярахасаа илүүтэй тэнд амьдарч байгаа иргэдийнхээ санал бодлыг яаж энэ нийслэлийн өдөр тутмын нийгэмд энэсгийн амьдрал тусах вэ гэж бодлоо асуудал болж байгаа. Тэр ч удаараа би бол тойрог дээр эрэгтэй их уулздаг бол бас нэгэн удаа жилд эхний удаа ч юм ингээ зөвхөн багалж ирсэн л дээ. Тэгээд тэр уулзалт болгон дээр гарсан эрэгтэйхээ саналыг одоо бичгээр аваад нэгтгэхэд тэр саналийнхаа дагуу өдөр тутмын одоо нийслэлийн амьдралд явж байгаа процессд нь тэр саналийн тусах тал дээр л төлхөө ажилласан гэж хэлж байна. Манай тойргийн иргэдээс бол юун төрөнд энэ сургууль цэцэрлэгийн асуудал гэсэн нийгмийн асуудлууд ирдэг. Муу одоо өрхийн имлэг те нийслэлийн харьяа одоо нийцэн имлгүүдийн үйл ажиллагаатай холбогдох асуудлууд ирдэг. Тэгэд энийг одоо яг харьяасан мэрэгжлийн байгууллагууд нь уламжилж өгөх тухайн оны төсөв тусах ажлуудыг нийслэлдээр хийгээд ирсэн гэж хэлж байна. Тэгэд манай 15 дугаар хороо бол өнөөдрийн байдлаар албан ёсоор 27 мянга, албан бусаар бол 32 мянга иргэнтэй ийм том хороо байгаа.
тэгээ сайхан бол 3 хуваагдсан. Тэгээд энэ хоронд нэг гэн өрхөн имлэгт 200 м квадратад ингээд өрхөн имлэг үйл ажиллагаагаа хорооны байран дээр явуулдаг байсан. Тэгээд бид нэр энийг бол өргөжүүлэхийн тулд юун төрөнд ийм салбарыг бол одоо байгуулад ингээд ажлыг нэвлүүлчихэд байгаа юм. Цаашдаа бол энэ бид бас өрхөн имлэгтэй болох тал дээр нь анхаарч ажиллана. Тэгээд энэ хорооны өрхөн имлэг бол анх төлөөлөгч болсны дараа одоо сарда 70-80 няраа 70-80 жирэмсийн хяналтанд байдаг ийм том өрхөн имлэгээ энийг бол би даалгаж өргөжүүлэх тал дээр ажиллаж байгаа гэсэн хүмүүс маш их ирчээсэн. Хүн ямар ч юм яг амжилттай хийхин тулд аюу тууштай системтэй суралцсан байх хэрэгтэй. Тэгэд системтэй суралцахын тулд тэрэнд цаг зарцуулж төлөвлөж тууштай байхгүй системтэй мэдлэгийг олж чаддгүй. Тэгээ мэдлэг тэл болж ич хүн бүтээлч хий чадна. Тэрнээс мэдээлэл өөрөө бүтээлч биш. Мэдээлэл бол байдаг л мэдээлэл болохоос тэр мэдээллүүдийн хоорондын уялдаа холбоо одоо мэдээлэл дээр суурлаад юм одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэлч юм уу бүтээлч байхын тулд тэр чин шинч чанарыг нь ойлгож цогцоолно гэдэг юм чинь хийх хүн нь болгосон учраас те хүн өөрөө тэгэхээр тэр хүн хийж байгаа хүмүүс өөрөө мэдлэгтэй байх хэрэгтэй гэдэг байхгүй нийгмийн харилцаанд хууль дүрмээс гадна хүн хоорондын харилцаан дээр зохицуулдаг юм зөндөө гэдэг те а жишээлбэл та гудамжинд чи шүлсээ хийж болохгүй гэж ингээл торгоод байна гэсэн зохицуулт гарлаа гэж бодъё. Гэтэл тэр яг чи одоо хянана гэдэг чи өөрөө бүүн зардалтай баас те. Гэтэл энэ дэр энэ нийгэмд амьдарч байгаа хүмүүсийн дотор шатнасан шүлсээ хийх муухайштай гэдэг нэг тийм хүн хоорондын заавал хууль журмаар зохицуулахгүй нэг юм байна шүү дээ те. Ийм юм Монголын өнөөдрийн нийгэмд аюу хүчтэй юм болоо гэж боддог. Хүн амын цөөн болохоор хүмүүс биевний аюу сайн мэдчихдэг те. Тэгэхээр хүнд энэ итгэлийг алдахгүй байх гэдэг нь өөрөө аюу чухал байгаа даа. Энэ бол төрийн албанд ч вэ, хувийн хвшилт ч вэ аюу зөв. Тэгээд заавал нэг хууль ингэж байгаа юм чи ийм гэдэг хасаа илүүтэй тийм зохицуултыг төгсөх гэдэг бол хэцүү байна. Яг уу явцын донд манай нийгэм ингээд төлөвшөөд ирэхээр тийм болохгүй байна. Тэрнээс өмнө нөгөө итгэлээ алдахгүй гэдэг хүний харьцаан дээр анхаарах чухал. Би таны асуултыг яг тэр өнцгөөс нэгээд асууж байгаа чи айгу бодогдоод байсан байхгүй. Тэгээд нэг ийм үг үгийг цаавал хэлмээр санагдлаа. Дээр нь нөгөө өөрөө чинь итгэлийг алдсан хүн нэг яадаг вэ гэж та асуулаа тий. Анх л би айгу тэрэнд ингээд сэтгэлийн хөдлөлөөр хандах юм уу те энэ ямар сони юм бэ гэж ингээд бодоод идэгсэн нь одоо бол эсэргээрээ өнөөдөр бид нэр айгүй завгүй нэгэнд амьдарч штэ тэгэхээр нэг хүн те ингээд хамтраа ажиллаад болохгүй байгаа юмны хойноос чаргалцлаа л яваад байгаа нь цаг нь хайрын санагдаж байгаа байхгүй тэнгүүд за нэгүүлсэнгүй байж болно уучилж болно гэхдээ дахин дахин тэр хүнийг цас залруулж авах гэдэг ч юм уу эсвэл итгэлээ алдаасаа гээд ингээд явах бол цаг хугацаанд хайрын санагдаа зүгээр л орхидог гэж хэлж болох юм да. Нийгэм бас тэрийг шаардаад байна тий. Тэрийг ингээ хүлээгээл авах нь мөр зэрэгцээд гоёас бамар шүү дээ. Хаста гоё хэллээ. Би яг наадах ч нөхгүй. Нөгөө хуулийн зохицуулалт жишээлбэл нөгөө эргэж буцаад өнгөрснийг одоо өнөөдөр баталсан хуулиар зохицуулж болохгүй шүү дээ. Тэ? Тэрнтэй яг адилхан байгаа даа байхгүй. Өөрөөр хэлбэл өмнө ингэсэн энэ өмнө гарцсан алдаанд нөхөж шийтгэл оногдуулдгүй байхгүй. Энэ бол хуулийн одоо үндсэн хөүлөгчсөн одоо үндсэн зарчим шүү дээ өнөөдрийн хүн төрөлхтний хэрэгжилж байгаа. Энтэй яг адилхан өнөөдөр өмнөх юм болохгүй байсан болохоор гээл тэрэндээ ингээл харамсаал, гомдол хин нэгэнд гомдлол ингээд яваад байхаасаа илүүтэй бид нэр урагшаага харж явах хэрэгтэй гэж залуучууд ч гэсэн би яриа хэрэгтэй гэж хэлдэг. Би л энэ дээр залуусаа жоохон буруудах маргагүй юм. Бид нар ямар байна яг л аав ээж нь яаж сургасан те боловсролын систем нь ямар байна тэрний л үр дүнд гарч ирж байгаа манай залуу шүү дээ. Тэгэхээр би яг сургамжлуулгад ч юм уу өөрөө туршлага дээр өмслээд хэлэхэд энэ нөгөө энэ интернет энэ сошиал медиа хэд их хөгжсөн энэ цаг үеийн онцлог баг тий. Түрүү хэлсэнчлээ нөгөө мэдхгүй зүйл гарвал заавал одоо дээрх өвнөөсөө асуух шаардлагагүй юм байна. Ер нь Google-дэл олчих юм байна гэдээ амархан гэж бодоод байгаа байхгүй залуучууд. Мэдлэгийг одоо жишээлбэл мэдээлэл гэдэгтэй андуур хандлага бас байдığım л үгүй. Гэтэл бол интернэтэд байгаа мэдээлэл бол зөвчин байж болно, буруучин байж болно. Дээр нь тэр бол интернэтэд байгаа л мэдээлэл болохоос ш манай тэр залуугийн мэдлэг биш байгаад байгаа байхгүй залуу юм аа. Тэгэд энийг их сайн залуучуудаа хэлж өгөхгүй болохоор тийм хандлага үүсчихэд байгаа юм болов уу гэж боддог. Интернетийг би бас ярьдаг шүү дээ. Юу вэ гэхээр манайхан интернет гэдэг ийм сайхан юм байхад баг оо сургуульд яваад яатын гэж ширдэг байхгүй юу? Аа дээр нь бас манайхан гэдэг
ийм их одоо оюутнуудаа ч юм уу сурагчдад нэг нэг айпад ч юм уу тий пад өгчий. Заавал сурагчгийг хөвлөөх шаардлагагүй шүү дээ гэдэг хэддэг. Тэгээ би нэг аяга гахдаг сурагч гэдэг бол байж ч хүн системтэй мэдлэг олж авна. Цаасаар эргүүлж олж авна гэж боддог. А компьютер дээр байгаа ямыг эргүүлж үзэхийн тулд ингээл хайн цаг хугацаалд нь сурагч гэдэн дээр чинь ингээл бичээ тэмдэглээд сурагч хүн өөрөө эзэмших хэрэгтэй бүрэлдэхүүн юм аа даа. Тэгжээ системтэй мэдлэг олно. Тэрнээс биш захим ирэх үед бүх юм захимд байгаа, захимаар болно гэвэл мэдлэг болж чадахгүй. Тэгээ манай косон дээр энэ ч утгаараа бид нар жишээлбэл энэ төлөөлөгчийн газраас инженерийн сурагч гэдэг Японы сурагч гэдэг орчуулж гаргаад тэгээ манай санхүүжилтний Японы талаас гаргасан л та Монголд үйл ажиллагаа явуулж байгаа косон сургуулийн оюутнуудад өн төлбөргөө тараасан. Тэгээ дараа нь нөө бас Америкийн нэгэн улсын Харвард их сургуулийн 2 жил ингээд бас ассистент профессороор судалгааны салбарт ажиллаж ийлээ. Эргээд бас Японд очиод нэг 4 жил Японы улсын их сургуульд мэдээлцэн одоо багшаар бас багшилчаадаг ихэмчлэн ингээд эргэж Монголд ирэх мань их хоригдсан. Тэгээд энд бол янз бүрийн бас шалтгаан байна. Хувийн нэмний өндөрлөн шалтгаанууд байгаа. Дээр нь нэмээд өмнөх хэлэхэд би Японд очиод ингээд одоо хагас дамжуулагчийн онл гэдгийг бол би ингээд яг онлын төвшөнд нь физик дуртай физикийн ангийн оюутан байсан болохоор мэдээд байгаа байхгүй. Тэгээд ингээд очиод ингээд интегрэйт сирк гэдэг юм IC чип энтриг нь тийм амархан хийчих юм байх гэдээ яваад утсан чинь энэ үйлдвэрлэл гэдэг чинь өөрөө маш нарийн технологитой, горимттой ийм процесстэй юм байна гэдгийг ухаараад тэгээд сэргээрээ жоохон шантарсан байхгүй юу. За би энийг эхчнээ супер сураад Монголд очиод энэ үйлдвэрлэлийн салбарыг бий болгоно гэдэг бол баг байхгүй юм байна гэд. Тэгээд тэрний илэрлэл нь юу вэ гэхээр би мастер докторийн одоо судалгааны ажлаа сэдвээ сонгохдоо тиймэрхүү одоо юу гэдэг нь бүтээгдэхүүн хөгжүүлэлт ч юм уу тийм салбар гэхээс илүүтэй компьютер сайенс одоо компьютер л байвал хийж болох болцоотой нэм судалгааны салбаруудыг сонгосон байна. Тэгээ тэр судалгааны ажил маань тэгээд цаашаа ангаахан инженерчлэгэд бүр нарийн юм л ороод явцсан л да. Тэгээд гэхдээ аавынхаа захиасыг саяхнаас хэмээд Монголд ирснээсээ хойш бас Монголд ирэл бол бас ингээд бас юм их боломж зөндөө байд юм бэ гэдгийг ухаарч одоо хийж байгаа гэх юм уу. Би бол ингээд Монголд эргээд ирэх гэхээр тэнд байгаа эзэмсэн нарийн мэрэгжил маань хайрын санаатай тий. Янз бүрийн шалтгаанууд хүмүүс байдаг шүү дээ. Одоо цалин өсөний хувьд ч юм уу амьдралын нөхцөл илүү сайн газараа амьдрий гэх юм уу байж болно. Хүмүүс залуучууд гэж ярьдаг. Би ч өөр бас тэгж бодож исэн талууд байсан. Гэхдээ нэг зориглоод ирчингүүд Монголд бол хийх юм зөндөө байгаа болдго юм байна гэдэг жоохон их хэл юмшил орноос төрөөд. Тэгээ тэр маань юу вэ гэхээр яг энэ хоосонгийн одоо инженерийн боловсролыг Монголд нэвтрүүлэхэд бас өөрийн хинжээ нэгэд жоохон хөрмөр оруулж чадлаа л гэж өөрийгөө бодод. Тэгээ би нөгөө мастер докторт бас нэлээд удаан хугацаанд сурж исэн. Тэгээ тэр үедээ мөнгөө цуглуулад ерөөсөө юунд мөнгө зартаг байсан бэ гэхээр гадагшаа зүний амралт араа ч юм уу ийшээ тийшээ аяллаар явахд зартаг байсан. Тэгж өөрийгөө шагнадаг. Шагнадаг тий. Одоо ч гэсэн энэ маань бас байдаг. Одоо бол нөгөө ингээд хүүхдүүдтэйгээ цуг хааш ийшээ тийшээ явах л миний хамгийн өрийг урамшуулж байгаа нэг хэлбэр гэх юм уу да тий. Тэгэд энэ цаавал бас гадагшаа байх алгүй шүү дээ. Зүний сайхан цагт ч юм уу эсвэл хагас бүтэн сайнд нэг цугта цанаар гулгахаар явчих ч юм уу эсвэл тэрэлжлүү тий нэг хоногор ингээд явах энэ төр гэдэг бол нэг урамшуул. Тэгэ ингээд явахтаа хоёр зүйл надад айгүй чухал байдаг. Нэг нь зам зур унших ном. Би яагаад ч юм бэ номонд бас айгүй дуртай. Оюутан байхын л Монголд мөсөө оюутан байхын л эсмэд буухаар ингээд ном авдаг. Ахаасаа бас авсан одоо заншлуудын нэг юм болоо та. Тэгээд одоо ч гэсэн надаа ингээд уншиж амжихгүй байгаа мөртлөө авсан ингээд уран зохиолын номоос өсвөлээл ингээд мэрэгжлийн тэ бизнесийн юм удирдлагын ингээд баахан ном байж идэл та. Тэгээд энэ номнуудаа зам зур онгоцнод ч юм уу галтэрэгэнд унших юм боломж гардаг нь аяллаар явах нь бас нэг шалтгаан болдог. Хоёр дахь нь шинэ газар очиж шинэ хүмүүстэй танилцсан. Дээр нь ялангуяа юм урлаг ийм музей уран зургийн музей үзэх хоббитэй гэх юм да. Тэгээд тийм боломж гарч байна гэдэг нь бодохоор л
ер нь номын санд их судалсан. Тэгээ манай коллежийн төгссний дараа бас манай багш нар хэлжсэн байхгүй. Төгсж байгаа оюутнууд дундаас хин хамгийн их номын сан хэрэгэлсэн бэ гэдэг юу шалгаруулд юм байна л та. Тэгсэн чи байгалмаа аюу сонио тэр үед гадаад оюутан тэгээ чи хамгийн их ном ингээд номын сангаас авсан байт юм билээ гэдэг. Өө тийм бэ нөгөө гэсэн. Яг тухай үед мэдээж номын сангаас ном төрөөсөлж болно гэхдээ шагуч хийж болно шүү дээ. Гэтэл би осомчлын юм их явдал болохоор жоохон бүдэг бодог байгаа ч гэсэн бас өөрөө ч гэсэн бас их хичээж ирсэн болоо да гэж бодогдоод байгаа тэрийг сонсчихэд. Манай Улаанбаатар хот маань ер нь бол нөгөө амьдралын орчин хоёр өөр өлчөд байгаа шүү дээ. Хотын төвийн одоо төвлөрсөн дулаан хангамжтай байранд амьдарч байгаа нэг хэсэг хүмүүс. Тэр бол барийн эзэмшигч биш болон төрөөслөгч биш болно. Аа тэгээд яг тал хувийн бас ингээд хотын захаар байгаа одоо бидний ярьж байгаа уламжлалт нөгөө гэр хорвол амьдарч байгаа юм хүмүүс олчод байгаа шүү дээ. Тэгэхээр таны асуултанд жишээлбэл энэ хоёр өнцгөөс нь л хариулахаас өрөх болчих. Яг энэ төвийн хэсгээ бол би бол их сайхан гоё хөгжиж байгаа гэж хардаг. Энэ Улаанбаатарт ч өөрөө янз бүрийн амьдралын орчинтой шүү дээ. Тийм янз бүрийн амьдралын орчинтой хүүхдүүдтэй харьцах боломжийг нэм нээж өгөх юм юмд бас анхаарах гэж бодод. Сүний амралтын төрөөр нь скаутын холбооч байдаг юм уу тий? Тэнд нь ингээд янз бүрийн сургуулиас ирсэн хүүхдүүдтэй бас амьд амьдралын чамар бахийн харьцаасаа. Тэгвэл манайд ч нөгөө нэг хэсэг хүмүүс болцоотой айлын хүүхдүүд сурдаг нэг сургуулиудтай очиж тий? За нэгтлүүлэг гэр оролтын тэр орчин тэндээ сурдаг энэ нэг сургуулиудтай. Тэгээд энэ дотор чинь адилхан 11 настай 15 настай хүүхдүүд мөртлөө өөр өөр ингээд хүм ялдаг байгаа хгүй. Тэгээд тэгтлүүд бүгдээрээ л 18 хүрэн 20 хүрэн 22 хүрээд ажил дээр бүгдээрээ л хамтарч ажиллах хүмүүс шүү дээ. Тэгэхээр хамт ажиллаж байгаа хүнтэйгээ тийм ойлголцлын зөрүү үүсэхгүй. Тиймээс өнөөдөр тэр орчныг нь одооноос мэдэрдэг байгаас мэдрүүлдэг тийм олон нийтийн ажилт хамруулъя да гэж бодож байгаа. Би төргийнхөө хүүхдүүдийг ч гэсэн энэ өнцгөөс нь жоохон юмд өрөөлөө төрийн бас байгууллагын төрөөрөө дамжуулаад ажил хийгээд байгаа л да. Юу одоо шил мэрэгчлээ сонгохт юу анхаарах хэвтэй. Дээр нь одоо энэ сайн дүрийн ажил гэдэг утга учир нь юу юм те. Өнөөдөр манай Улаанбаатар хотод жишээлбэл Шангирла байгууллагад хэдэн жил болж байгаа лээ. Нэлээд олон жил болсон баг те. Гэтэл Улаанбаатар хотод энэ Шангирлад огт орч үзээгүй хүүхдүүдтэй л ингээд настай томс хүмүүс ч зөндөл амьдарч шүү дээ. Гэтэл бид нэр бүгдээрээ л нэг хотын л иргэн багхгүй тий. Тэгээ тийм хүмүүс бас энэ хот чинь цогтой энэ хотыг хөгжүүлж байгаа энэ хотод амьдарч байгаа гэдгийг бид нэгдүгээрт мэдчих хэв щи. Тэгээ аль болох энэ нэг ялгарл үүсээд байгаа энэ ялгарлын хэмжээнд баг болсоо л гэж бодоод тийм. Улаанбаатар хот бол дэлхий дээр одоо нэг төлөө хоёр дурддаг хүүтэн нийслэл шүү дээ. Гэхдээ бид нэр өвөлдөө социализмын юм бүтээн байгуулалтынхаа хүчээр дэдүтсэн хүчээр парта байшинд тэг халуусгүй ханаас очлаар нэг амьдрч болж байгаа. Энэ бол би Японд юм төвлөрсөн толон байхгүй шүү дээ. Өвөлдөө ингээл чичрэл сувждаг байхгүй юу. Тэрээ дулаахан амьдрыг гэвэл нөгөө газан халаагаар өнтрэй тань. Тэгээ тэр чинь ингээд тоолуураараа мөнгөнд гүйж юм. Тэгэл Япон хүмүүс энэ төр чи өвөлдөө бол ингээл эсгий тавч юм авч юм Монголоос авч яваад байдаг нь тэнд очиж өмсгөд байгаа байхгүй өвөлдөө хүүтэн учраас гэтэл Монголд бол Улаанбаатар хотод маань төвийн одоо Орос улсын амьдарч байгаа хүмүүс тийм бэрхшээл жишээлбэл байхгүй байгаа тий. А гэтэл яг төсөөр амьдрал гэр оролцол нь байна шүү. Тэг би нэг зүгээр би өөрөө ч нөгөө махур толгой гэдэг одоо тухайн гэр оролцолд амьдарч байсан өссөн хүүхднээс өнгөрөөсөн юм болохоор насаа мэдэж байгаа л та. Тэгээ тэр тэнд амьдарч байгаа хүмүүс амьдралын орчин ямар байгаа вэ? Тэгээ тийм хүмүүсийг та нар сайхан хотод амьдарч байна гэдээ хэлэхээр муухай шүү дээ тавлж байгаа юм шиг. Гэтэл л гэхдээ манай гэр хор олч өөрөө бас айгүй потенциалтай байгаа. Нөгөө Америкийн нөгөө мундаг эдийн засгийн эрдэмтэд Эрнест Сато гэх нэрээр Улаанбаатар хотыг ингэж хэлсэн гэдэг байгаа шүү дээ. Газар байна. Монгол улсад Улаанбаатарт зөвхөн газар байна. Энэ газрыг зөв хөгжүүлж чадах юм бол ирээдүй үл байна. Потенциал үл байна. Тэгэхээр бид нар энэ потенциал байгаа гэдгийг аягүй хүмүүстэй сайн ойлгох зөв үнцгэсэн тайлбарласаа гэж бодод байна. Тэр утгаараа хотоо би бол хөгжиж байгаа залуухан хот гэж үздэг. А би залуучуудын хувьд бол харин Улаанбаатар хотыг өнөөдрөөс эхлээд та нар
энэ хотынхаа төлөвлөлтөд дуу хоолойгоо оруулаад ингээд явах юм бол гоё бодох потенциал бол байгаа шүү гэж хэлмээр санагдаад байна. Манай энэ нэг хамтран ажилтны төрөмс багтаа тийм. Тэгээд тэр Америкийн өвчин сайдын яамны санхүүчлэлтэй төслөөр юм дүн сургуулийн өсвөр насны хүмүүстэд зориулсан юм англи хэлний сургалт явуулаад ингээд хамтарч багаар ингээд юм хийдэг юм. Сургалтыг зохион байгуулсан л да. Тэгэхэд айгүй анзаарчсан. Тэгээд яггүй би тэгээд тэр төсөл дээр нь зөвлөх маягаар хэлэлцүүд хамтарч ажиллаж ирсэн. Тэгээд яхад манай тэр төрөмс байгуулахын хичээл зааж байсан багш нар одоо зөвлөхүүд нь ингээд багны төлөөлөгч айгүй хэцүү штэ юм тамитхүү ингээд янз бүрийн хүмүүс төрөд өгдөг. Энэ хүмүүс анх хараад бүрэг танилцуулах нь гэтийн хэлбэр ингээд айгүй бүрэг болцсон те. Том хүнд ингээд хитгэлэн сулрсан хүмүүс ч гэсэн ирдэ штэ. Тэгээд бид нар ингээд хамтарч ажиллаад 3 сар 6 сарын дараа энэ хүмүүс шал өөр болоод ингээд явдаг. Тэгээд энэ дотроо шийдэл Шангригаар түр хийчих гэж болно шүү дээ. Иймэрхүү мэдээлэл өгсөн байхгүй юу? Яг энэ бодтой ингэж иргэнлөө хавцсан үйл ажиллагаа явуулж байгаа төрөмс байгууллагууд бол аюу хүндэг байдаг л да. Өнөөдөр яг залуучууд хэлдэг гарахаар барнаас өөр орох газар алга, соёл урлагийн байгууламж алга гэдэг хэлээд байдаг. Гэтэ энэ байгууламж байгуулж болно шүү дээ. Бид нар өнөөдөр арчилсан нийгэмд сэлгээний хүнд чөлөөтэй хотооч гэсэн бас чөлөөтэй хөгжүүлэх боломжууд байгаа потенциал байгаа ш. Тэгээ хотын хөгжил хамгийн чухал юм газар гэдэг. Улаанбаатар хотод бол газар байна. Бид нар энэ газраа зөвхөн хотын төвийн газар гэж хязгаарлахгүйгээр бас болцоотой газар ингээд боломжуудтай мөнгөний үйл бүтээн байгуулалт орно хин. Тэгээ биднэрт хамгийн чухал одоо хүч юу вэ гэхээр энийг хөгжүүлэх сэтгэлд нь багтах тийм эрхчлөө сэтгэлийн эрхчлөө байгаа хэрэг. Дээр нэмээд энийг хийх орчин үеийн одоо манай залуучууд бол мэдээлэлтэй болсон, боломжтой болсон. Боломж нь байгаа. Тэгэхээр юусе тэгж би үлээ сөргөөр юусе хардаг уу? Хотыг бол саяхан манай Улаанбаатар хот 380 жилийн ойгоо болоо тэмдэглэсэн. Гэтэ яг ингээд сүрэн одоо энэ богдуулынхаа ингээд хатан туулынхаа хөвөн дээр Улаанбаатар хот маань үүсээд нэг 100 итгэн жил болж штт. 100 жилийн өмнө эсхий хот гэж хэлээд нэг ч одоо инженерийн байгууламжгүй тийм л газар байлаа штт. Өнөөдөр хэтэл энэ хот төр сайнч мөнч нэг 7-800 мянган хүн инженерийн байгууламжтай орон сууцнд амьдарчээ. Нэг ингээд төлөвлөөд хийгдвэл маш их гэдэг Монголд маш их хөрөн мөнгө зарж ирсэн. Тэгэхээр бид нэр энэ хотоо орхи одоо өөр газар нийслэл байгуулъя гэж мөрөөдөж болно. Гэтэ боддоор цаг хугацаа алдахгүй тул энэ хотыг сайжруулахын төлөө явах хэрэгтэй. Илүү гоё болохын төлөө явах хэрэгтэй. Өнөө элчин сайдын яамд ажиллаж байсан ах маань нөгөө миний Японы хэлний сургуулийн төгсөлн дээр ирсэн нэримчиг нэр ах маань нэг зүйлийг ярьжсэн баггүй юу гэхээр за тэр үед одоо Японд сурч байсан монгол оюутнууд их цөөхөн байсан. Бид нар монгол оюутнууд цагаан сараа бол юм уу шинжлэлээр элчин дээр очиж элчинтэйгээ зоолгодог уулздаг ийм үе байсан л да. Одоо бол аюу олон болсон элчин гэх юм бол тийм нэлээ бол байхгүй баг. Тэгээд ингээд ярьж байхад тэр ах бол өөрөө ингээд дипломат ч юм те орос сурсан аюу мундаг ахалтай би нэрийн дуртад яг тэр ах нэг л зүйл ярьжсэн нь сэтгэлд ойтонд аюу гүнзгий үлдсэн. За амьдрал аюу юу юм бэ наа монгол хүний хувьд богинохан шүү. Та нар ингээд аюу эрчтэй үе чинь 30 нас хүрээд ер нь дуусна. 30 наснаас 40 насны хооронд амьдрал дарлуулаад гэх юм уу хүүхэд мөхтөө өсгөөд ингээд дуусна. Тэгээд 40-оос хойшоогоо бол эрүүл мэндэ ярьсаар байгаа. Ингээд нэг л мэдхэд 60-70 хүрээд ингээд ялангуяа Монгол эрэгтэй хүмүүс айгүй амархан те ингээд эрт насарч байгаа мэдж байгаа юм тестэгээд цуг суужээсээ нөгөө эрэгтэй ойднуудад энэ төр сагч хилээд. Тэгээд ахаа за тэгээд амьдралын утга учир юу вэ гэхээр одоо өдий насны өндөрлөгөөс тэр их чинь 40-ийнтэй юм байна шүү дээ. Эргээ тарахад бараг 50 жигч байгаа. Эргээ тарахад хүний амьдралд уулзчихсэн өчирч явсан хүн тэ энэ бол гэр бүлийн чинь хүн байж болно. Ах тухматан садаа найз нөхдөч хүн үзэж одоо таашаал авчихсан зүйл хоёр л үлддгийг. Тийм л юм да мөнгөө зарах хэрэгтэй. Цагаа зарах хэрэгтэй. Тэр энэ бол жишээлбэл хүн гэдэгт одоо үр хөвгөд гэрэлч хийж байна шүү дээ. 10 жилийн дараа би эргэж хараад мэдээч өөрийгөө голно. Яг хийсэн юмнуудаа олж л та.
Тэгэд энэ нөгөө хүмүүс шалтгаалаад байна гэхээс илүүтэй угаасаа дэлхийн нийтийн хөгжлийн чиг хандлага хурдсан айгүй хурдтай болцсон байгаа тоххой. Тэгээ инженерийн байгууллагч бас яг адилхан. Технологи өөрөө айгүй хурдтай өөрчлөгдөж шинжлэхдээд байгаа. Байна л да. Энэ сүүлийн 20 жилийн дэлхийн хөгжлийн хурдс үл асар өндөр ш. Тэгэхээр саяын таны асуусан одоо инженерийн байгууллагын төлөвлөлтийг хийхдээ хэдэн жилийн цадхыг харж хийдэг вэ гэдээ та асууж байна. Тэгээ өмнө нь бол жишээлбэл 70 80-аад оны үед инженерийн байгууллагын ингээд төлөвлөлтийг хийхдээ 20 жил 30 жил гэж хардаг байсан бол одоо 10 жилээр харахад бараг л хэд удаа урт хугацаа юм биш үү гэж хэлэхэд шахаа болчихж байгаа байхгүй. 10 жилийн дараа ийм байна гэж бодож итэл дундуур нь 5 жилийн дараа шал өөр технологи, шал өөр ашигтай ийм зүйл гарч ирээ тэр чинь өөрчлөө ачиж магадгүй шүү дээ. Тэгэхээр биднээс хамаарахгүй юм хөгжлийн хурдс яваад байна. Өөрийнх нь эзэмсэн мэрэгжил, хамгаалсан эрдмийн зэрэг цол бол хүний хөгжлийн асуудал, нийгмийн асуудал руу өлүү одоо хандсан. Тийм учраас энэ чиглэл рүү одоо бодлого тогтоох, эрх зүйн орчин тогтоох, хүмүүсийн амьдралын асуудлыг шийдэхэд энэ хүний боловсрал бол тодорхой хэмжээгээр шаардлага гарсан байна гэж. За сая нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгчөөр өтөн одоо 4 жил ажиллана гэдэг чинь асар том туршлага хөрөмтл боллаа гэсэн. Өөрөөр хэлбэл нийслэл хотод Монголын хүн амын 40% нь амьдарч байгаа ийм хот шүү дээ. Тэгэхээр Монголын хүн амын 40% амьдарч байгаа энэ хотын асуудлыг шийдэхэд энэ хүн 3-4 жил оролцсон аа гэдэг чинь бол өөрөө иргэдийн одоо амьдралын туршлага төрийн шийдэх ёстой асуудалд ямар асуудал бид хариу өгөх ёстой юм, юу шийдэх ёстой юм, иргэний ямар хэрэгцээ шаардлага байгаа юм гэдгийг бол илүү туршлагажиж мэдэрч өөрөө л онол туршлага хоёр нь одоо зэрэгцээд ирсэн ийм одоо төрийн зүтгэлтэн болох болж байгаа юм хүн юм байна гэж би харж байна. Манайд нэг сайхан үг өгдөг штэ. Өрмөн нэлтэх орход нэрэл бодчихд юм шүү гэд манай ахмадын сургаал. Би нэг л аюу мундаг үг гэж боддог. Өдөр тутмын үйл ажиллагаа хийж байгаа адил хэдүүл ингээл нэмэгдээл. Тэгээ тэр нь цаана тухайн хүнийг хүний үнц юм болоод явж байгаа. Тэгээ тэр үнц нь бол ямар ч хүн үр хөвтөл хамгийн чухал гоо тий. Ингээд хүүхдтэй маань уулзаад өө чи тэрний хүүхд байсан юм уу? Их сайхан одоо уун шүү дээ танаа чи ингээд хэлэхтэй. Тийм хэмжээнд нэг нэр төрөө хадгалж зөв явах юм санал гэдэг юм байна да. Бас нэр хугарахаар яа сугар хэрэгтэй тий. Тэр л их чухал бах тий. Хүн амлсан бол амснаа хийчдэг. Худлаа хэлэхгүй чадахгүй юмаа бас нэг болохгүй мэн шүү гэдгээ шуудхан хэлчихдэг тий. Жохон өнөөдрийн энэ цаг үед бодсон санснаа 10 өргөө ингээд шууд хэлэх нь олон тайсантай болтгол байх. Болгоч тохиолдол байх ба. Гэхдээ л удаа хугацаанд харах юм бол нэг хурхгүй тий. Чадах юм аа чадна гэдэг хэлчихдэг. Амсандаа байх гэдэг бол хамгийн чухал гэж бодчих. Тэр л одоо арилж хамгаалж байгаа хэрэгтэй нэр төр юм болоо та. Тэгэл энэ нэр төр чинь өөрөө өргөөхтэй өвлүүлж үлдээж байгаа бас үнц нь байгаа байхгүй аав чихэн тий. Тэгэхээр хүн бол нөгөө санаа сайн бол зай сайн гэж хэлдэг баха.